Сайн байна уу? За бид нэр 4-р сард сөргөний талаар тэгээд ходоод сүсний асуудалтай хүмүүст яг 7 хоногоор нэг юм цэгцтэй системтэй мэдээлэл өгье гэж бодож байна. За тэгэхээр эхний энэ 7 хоногт болохоор бид нар ерөнхийдөө сөргөний талаар ярья. Ходоодны тэгээд зураг гэдээ авчираад хүмүүс зөвлөгөө их авдаг. Тэгээд чатаар онлайнаар бас ингээд зураг ирүүлдэг л дээ. За тэгээд тэр улаан холын өөрийнх нь тэр салтынх нь гимтсэн байгаа байдлыг нь бол эмчнэр үнэлээд та сөргөөтэй байна. Тэгээ сөргөө тодорхой юм үе шатуудтай байдаг. Тэгэхээр тэдгээр үе шаттай байна гэд ингээд үнэлгээ хийгээд онш тавигдсан байдаг юм. Зарим хүний хувьд болохоор ингээд ерөнхийдөө таних гайгүй байж тэ сөргөө ерөнхийдөө бараг байхгүй байна. Байсан ч гэсэн таны ингээд улаан холон саст бүрхүүл ингээд ямар нэгэн гэмтэлгүй байна гэд ингээд эрүүл хэвэн байна гэд ингээд онш тавьдсан мөртлөө өөрт нь болохоор юм сөргөөний маш олон зовиорууд илрээд идэг. Тэр нь зовиорууд нь болохоор ингээд удаан хугацаагаар үргэлжлээд өөртөө юм шаналгаатай байдаг юм хүмүүс байдаг. Гэтэл эсвэргээрээ зарим хүмүүс нь болохоор бүр ингээд улаан холоонд нь эдисийн төвшөнд хүртэл очиад гэмтэл өгчихсэн байгаа хэрнээ. Тэгээд дээрэнд нь ямар нэгэн шалбархаа шархлаа үүсчихсэн байгаа мөртлөө өөрт нь юу ч мэдрэгдэхгүй зовиоргүй ингээд яваад ах байдаг. Тэгэхээр энэ бол бас тэр сөргөөг үүсгэж байгаа шалтгаанууд нь. Тэгээд сөргөө өөрийнх нь бас хэлбэрүүд байна л да. Тэрнээс бас хамаарат одоо зовиор өгөх үү, ямар зовиор өгөх үү гэдг нь хамаарат байгаа. Тэгэхээр танд хэрвээ тийм ээ сөргөн зовиор одоо 7 хоног болгон 7 хоногт одоо доотлон тийм ээ 2 удаа илэрдэг. Тэр нь хүчтэй болон сул байдлаар илэрдэг бол миний одоо энэ өгөх гэж байгаа мэдээллийг цаашдаа ингээд сурал байдлаар хүргэх гэж байгаа энэ мэдээллийг та бас сонсоод ер нь таны одоо энэ хоол боловсруулах эргэтэн тогтолцоонд тэгээд энэ сөргөнд одоо асуудал байна уугүй юу байгаа бол одоо энийг би яах ёстой вэ гэдгээ одоо өөрөө мэдэж аваад арга хэмжээ авахд хэрэгтэй юм зөвлөгөөнүүдийг хүргэе. За эхлээд бүгдээр юунаас эхлэх вэ гэхээр ер нь сөргөө гэдгээ ойлголт аваад явах хэрэгтэй болно. За тэгэхээр сөргөө гэдгийг ерөнхийдөө нь бид нар юу гэж ойлгох вэ гэхээр хүмүүсийн донд нөгөө хүчил ихтэлтэй хүмүүс сөргөөтэй болдог гэж бодоол яваад байдаг штэ. Гэтэл энэ бол өөрөө юм урвуу урсгал үүсчихэд байгаад байгаа. Тэгэхээр эрүүл хүний хувьд бол одоо жишээ нь сөргөөгүй хүний хувьд бол энэ ходоодонд байгаа зүйлдээ бидний залгисан юм чинь ходоод руугаа орлоо. Тэгээ ходоодноос цаашаа ингээд дараагийнхын шат руу орох хэрэгтэй шүү дээ тий. Гэтэл тэр нь буцаад ингээд дээш орж ирж гин гэсэн. Уг нь бол тэнд дээш нь оруулахгүй байхын тулд тэнд хаалт болж идэг, хамгаалт болж идэг. За нэгсэндээ нэг хаалгах шиг зүйл байгаа. За тэр хаалганых нь одоо нугас нь тийм ээ муудаад доголдоод тэгээд ингээд байна гэж ерөнхийдөө төсөөлөд үзээрэй. За тэгэх юм бол тэр нь ямар хэсэг вэ гэхээр таны улаан хоолойн төсөөлд байдаг юм хунигч булчин байгаа. За тэгэхээр энэ хунигч булчин бол сөргөө таны тийм ээ үүсгөөгүй гэдгийг чи ерөнхийдөө зохицуулж байдаг юм байгаа. Тэгэхээр сөргөөтэй хүмүүс байна гэдэг нь энэ хаалганых нь нухас нь ерөнхийдөө муудаад тэгээд таны ходоодноос өөрөөс нь ялгардаг хоол боловсруулах шүрлүүд ходоодны хүчил певсин за доошлоод тийм ээ нөгөө гидснээс орж ирж байгаа зүсний хүчил нойролцохын шүрлүүд нь ингээд хяналтгүйгээр тийм ээ дээшээгээ улаан холоороо орж ирээд ингээд сөргөө үүсгээд байгаа шүү дээ. Тэгэхээр энэ болохоор зөвхөн ганцхан ходоодны хүчил биш. Заримдаа таны цэс хүртэл орж ирдэг гэдээ ойлгочих. Тэгээ энэ орж ирсэн шүрлүүд чи яах вэ гэхээр таны улаан хоолой гэмтэн дээшлээд таны мөгөөрсөн хоолой, залгуур хоолой цаашлаад бүр уушиг тийм ээ тэгээд гавлд байгаа хүндийнүүдийг хүртэл ингээд тэр эргэтнүүдийг бол гэмтээгээд байдаг байгаа. Тэгэхээр бид нэр сөргөө гэдгийг ерөөсөө энэ буруу урсгалыг гэж ойлгох хэрэгтэй байх нь шүү дээ. Тэгэхээр асуудлын гол шалтгаан одоо юу гэдгийг ерөнхийдөө ойлгосон баг тийм ээ. Ходоодны хүчил ихсэн гэхээсээ илүүгээр ерөнхийдөө энэ хаалганы нугасны ажиллагаа ерөнхийдөө доголдсон байна гэсэн үг. Тэгээ энэ системийнх нь үйл ажиллагаанд удлаад буруу явагдаад байгааг л бид нэр сөргөө гэж хэлж байгаа. За тэгэхээр сөргөөг бол ерөнхийд нь одоо яг орчин үеийн томоохон одоо судалгаанууд дээр сөргөөг бол нэг юм шалтгаантай өвчин гэж үзэхгүй байгаа. Энэ өвчин бол өөрөө таны өөрийн биеийн олон янзын хариу уруулал гэж үздэг байгаа. Өөрөөр хэлэх юм бол сөргөө гэдгийн цаана бид нар өөр механизмууд явагдаж байдаг. За янз бүрийн шинж тэмдгүүдийг болон хариу уруулыг бол мэдэрч яадаг ийм олон хэлбэртэй гэдээ ойлгочих тийм. Сөргөн 4 хэлбэртэй гэж одоо сүүлийн судалгаанууд бол ингээд ангилчаад байгаа. За нэгдүгээр хэлбэр нь болохоор шархлаад сөргөө гэж байгаа. За энэ болохоор юу хэлэх вэ гэхээр таны улаан хоолойг тийм ээ тэр хамгаалж идэг салт бүрхүүл нь өөрөө гимтээд шархлаад тэгээд ходоод дурандах үед тэр шархалцсан байгаа нь бол аль хүртэл хэр хэмжээнд гимтсэн байна. Тэгээд улаан хоолой өөрийнх нь
одоо давхаргуудыг хэр хэмжээнд гэмтээсэн байна гэдгийг нь бол үнэлждэг. Өөрөөр хэлбэл эмч хараад дурандах явцдаа үнэлж чаддаг гэсэн. Энийг нь болохоор шархлаад сөөргөө гэж хэлээд байгаа. Гэтэл шархлаад бус сөөргөө гэж бас байгаад байгаа. Тэгэхээр энэ бас их онцлог байгаа шүү дээ. Өөрөөр хэлбэл дурандахаар таны улаан хоолойн салст бол ерөөсө хэвийн харагдаад байдаг. Тэнд ямар нэгэн шарх шалбархаа ерөөсө харагдахгүй. Тэгсэн хэрнээ таны улаан хоолоор бол тодорхой хэмжээгээр хотоодны хүчил бол орж ирдэг. Орж ирэхдээ олон давтамжтай өдөртөө бол сөрж орж ирж идэг. За тэгэхээр ингэж орж ирэхэд нь бол хэдийгээр таны салст бүрхүүл гэмтээгүй ч гэсэндээ танд өөрт тийм ээ аюулхай орчим хүндрэлэх ч юм уу цээжээр хорсох ч юм уу ийм завирууд бол хүчтэй мэдрэгдэж болдог. Тэгэхээр сонин тийм ээ өөрөөр хэлбэл шархлаад сөөргөний үед бол хүчтэй мэдрэхдэггүй байж болдог мөртлөө шархлаад бус сөөргөний үед бол хүчтэй ийм цээж хорсох ийм завирууд бол илэрч байж болдог юм байна. За энэ болохоор би хоёрыг хэлчихлээ тийм. За гурав дахь хэлбэр нь болохоор ерөнхийдөө таны хотоодны хүчил бол хэвийн хэмжээнд ялгарч байгаа тийм их ялгараад байгаа юм байхгүй. Гэсэн хэрнээ таны өөрийн улаан хоолой бол хит мэдрэмтгий юм болчихсон байдаг. За тэгэхээр ийм хүмүүсийн хувьд болохоор сөөргөө баг илэрж байгаа ч гэсэндээ тухайн хүндээ өөрт нь бол завир нь бол хүчтэй мэдрэгдэж идэг ийм хэлбэрийн сөөргөө бас байна. За дараагийн дөрөвдөх нь болохоор энэ functional heartburn буюу энэ нь юу хэлж байгаа гэхээр яг ингээд сөөргөг оншилдог олон төрлийн ийм онцлогооны аргууд байгаа шүү дээ тий. За хотоод дурандах энэ бол одоо хамгийн түгээмэл Монголд хийгдэж байгаа ийм онцлогооны нэг арга болж байгаа. За тэрнээс гадна хүчилгээг тодорхойлдог ийм арга байдаг тийм ээ. За мөн манометр гэдэг ингээд хид хідэн аргачлалаар үздэг тийм ээ. Тэгэхээр энэ шинжилгээнүүдээр ингээд үзэхээр ерөнхийдөө таны хотоодны хүчил хэвэн ялгарч идэг, дээшээ улаан хоолойроо одоо хүчил орж ирж байгаа тохиолдол маш ховор байгаа гэж бүртгэгдээд нэг гэсэндээ эмч таныг ерөнхийдөө сөөргөг өгөө гэдэг ингээд оншилчж байгаа мөртлөө танд өөрт завир байгаад байдаг. Тэгэхээр тэр завир нь ерөнхийдөө ихэнхдээ таны тарих мэдрэлийн системийн гаралтай одоо ийм өвдөлт мэдрэгдээд байдаг. За тэгээд энэ үед бол тэр хорсох тийм ээ завирлах тэр шинж тэмдгүүд нь бол нэлээд хүчтэй өөртөө мэдрэгддэг. За ерөнхийдөө баг зэргийн өдөөлт өгөхдөл таны цээж бол маш хүчтэй хорсож юм мэдрэгддэг. Ерөнхийдөө бол юм сөөргө төстэй эмгэг гэж хэлж байгаа. Тэгэхээр энэ бол бас нэг төрөл нэг байна тийм ээ. Тэгэхээр яг таних одоо яг аль нь вэ? Энэ дөрвийн аль нь вэ гэдгийг та мэдэж авах хэрэгтэй. Тэрний тулд яг үгээр та зөвхөн ганцхан хотоод дурандуулаад эсвэл тэр хүчилгээг тодорхойлдог юм эсвэл тэр манометр гэдэг энэ одоо шинжилгээнүүдийг хийгээд онцлох юм боломжгүй. Та өөрийнхөө биеийг чагнаад ямар үед ямар нөхцөл байдалд ямар хоолунд идэхээр эсвэл ямар байрлал таныг суугаа хэвтэй үед юм уу эсвэл өдрийн мөшүүн ямар үед энэ завир илэрж байгаа вэ гэдгээс хамаарат таних ерөнхийдөө аль хэлбэрийн сөөргөө байна гэдгээ та өөрөө тодорхойлно. Тэгэхээс бол эмч бол энийг тэр болгонд тодорхойлж чадахгүй мэдэхгүйдээ биш. Ерөнхийдөө энэ болгоныг тодорхойлох гэж тантай бол нэлээд удаан хугацаанд ажиллах хэрэг гарна шүү дээ. Танаас одоо асуумжийг бол дэлгэрэнгүй тийм ээ өглөө сэрхээс орой ондох хүртэл авах хэрэг гарна. Дээр нь энэ тийм ээ биеийн байдлыг нэг өдрөөр биш удаан хугацаагаар ингээ хянаад те хамгийн багадаа 1 сарын хугацаанд ингэж үргэлжлүүлэн ерөнхийдөө ажиглах шаардлага гардаг. Тэгэхээр таныг тэгж одоо халамжлах эмч байхгүй учраас та өөрийнхөө эмч болоод тэгээд өөрийнхөө биеийг анзаараарай гэж хэлмээр байна. Тэгэхээр би одоо энэ 7 хоногийн турш та ерөнхийдөө сөөргөтэй холбоотой зөвлөгөөг зурган байдлаар видео байдлаар хүргэж явна. Тэгэхээр энэ өгж байгаа мэдээллүүдийг та харах явцдаа. За ер нь бол миний биед нэг иймэрхүү хариу оруулууд үсэж байгаа юм байна. Надад одоо ийм хэлбэрийн сөөргө байж болох юм аа. Тийм ээ мэдрэлтэй холбоотой гэж болох нь эсвэл миний улаан хоолойн салст бүрхүүл хитрхи мэдрэмтгий тийм ээ зочромтгой байдалтай байгаад байж болно. Эсвэл яг бодит байдлаар хотоодны хүчил дээшээгээ улаан хоолойроо давтамжтай олон давтамжтай орж ирж иж болно гэх мэтчлэнгээр та өөрөө бас мэдэх юм хэрэгтэй байгаа юм. За тэгэхээр ягаад зарим хүмүүс тийм ээ сөөргөө тийм ээ бага зэргийн л юм завир мэдрэгдэхээр их шаналаад байдаг. Гэтэл зарим нь бүр шарахтай болсон ш тийм ээ мэдрэхгүй байгаа вэ гэдгийн цаана болохоор энэ сөөргөн өөрийнх нь аль төрөл таны биед явагдаад байгаа вэ гэдгээр ерөнхийдөө тайлбарлаж болно. За тэгэхээр ер нь ингээд судалгаануудыг харахад хүн амын тийм ээ 10-аас 20% нь одоо энэ шархлаад сөөргөө бол ажиглагдж байгаа. Тэгэхээр энэ үед бол мэдээж хотоодны одоо өөрийнх нь өдрийн турштай амьдралын явцад тэр зээж нь хорсдог ч юм уу тийм ямар нэгэн байдлаар ингээд сөөргөн шинж тэмдэг илрээд байдаг. Энэ нь болохоор нийт хүн амын нэг ердөө 10-аас 20% байгаа. Гэтэл ихэнх нь байж тээ цаана тийм ээ 80-90% байна. Тэгэхээр эдгээр нь болохоор одоо яг тэр нөгөө сонгодог
одоо хотоод улаан олон сөөргөө биш байгаад байгаа. Одоо жишээ нь цөснөөс болж үүсдэгч гэдэг юм уу тийм ээ. За тэгэхээр ерөнхийдөө энэ одоо хэлбрээр нь та сөөргөөг ангилж болно. За нөгөө нэг юм нь болохоор ерөнхийдөө давтамжаа бас анзаарч явах хэрэгтэй тийм ээ. Хэрвээ таны одоо тэр илэрж байгаа завир нь 7 хоногт 2-оос дээш удаа илэрч явах юм бол одоо жишээ нь цээж хорсож болно, шүн дунд сэрээд ээж болно, ам гашуу өргөд ээж болно. Тэгэхээр иймэрхүү шинж тэмдэглэлээд аваад за би нэг болохгүй мэдчихтэй одоо тийм ээ эсвэл хоолой шингээг байхад хөвтчтэй унтахын өмнө хидчтэй гэж ботхосоо илүүтэй танд ерөнхийдөө сөргөө үүссэн байж болох талтай. Тэгэхээр энэ тохиолдолд яг үгээр та оншоо тавилахын тулд мэдээж хотоодоо дурандуулаад за тэгээ хамгийн гол нь дурангаар энэ бүх хэлбэрийн сөргөөг бол оншилж чадахгүй учраас бид нар яах ёстой вэ? Өөрөө бас тодорхой хэмжээний эрүүл мэндийн мэдлэгтэй болох хэрэгтэй. Ингэж өөрийнхөө одоо жишээ нь аль хэлбэрийн шалтгаантай сөргөө үүссэн бэ гэдгээ мэдээд илэрж байгаа шинж тэмдгүүдээр нь анзаараад явна. Энэ нь юунд хэрэгтэй гэхээр дараа нь эмчилгээнд нь хэрэг болдог. Өөрөөр хэлбэл сөөргөөний төрөл одоо саний хэлсэн хэлбэрүүд шүү дээ. Энэ хэлбэр болгоны хувьд бол үүссэн шалтгаан нь өөр, шинж тэмдгүүд нь өөр учраас эмчилгээ ч гэсэндээ ялгаатай байх хэрэгтэй. Ялгаатай байх учиртай. Тийм учраас эмчилгээгээ зөв сонгож хэрэглэхийн тулд та өөрийнхөө эмч болгоорой л гэж би хэлмээр байгаа. За ингээд дараагийн өдөр бид нар бас сөөргөтэй холбоотой баргийн яригддаггүй, хүмүүсийн мэддэггүй ийм зөвлөгөөг бас зурлаар хүргэн. Тэгэхээр хэрвээ танд энэ мэдээлэл таалагдсан бол бусдаа бас түгээгээд манай энэ одоо бичлэгийг цааш нь шеэрлээд өгөөрэй. Хэрвээ та ямар хэлбэрийн сөргөтэй гэдгээ мэдчихсэн энийг ангаахын тулд тодорхой юм эмчилгээ хийгээд тусыг ис олоод байгаа бол бидэнд хандаж болно. За бид нар яг үгээр энэ сөргөний шалтгааныг илрүүлэх тань туслана. За нэгт хоёрт гэвэл яг таны одоо энэ сөргөнөөс хамаарсан хооллолтын талын зөвлөгөөг өгнө. Тодорхой юм нөхөн сэргээх одоо эмчилгээний бүтээгдэхүүнүүдийг танд санал болгохоос гадна хийх илэг дасгалыг бас зааж өгнө. Тэгэхээр танд хэрвээ сөргөөгөө эмгүү ангаах хүсэл байгаа бол бидэнд хандаарай. За ингээ удахгүй дараагийн зөвлөгөөгөөрөө уулзцгаая. Сөргөөг эмгүү ангааж сурцгаая.